гурван талт хилцээрийн төвшөнд бол хилцээрийн төвшөнд бидний ярьсан зүйл болохоор ер нь бол энэ цалин хөлсийг нэмж байгаатай уялдуулад аль болох Монголд ажил идэлэн эрхэлж байгаа хүмүүсийн хөдөлмөрийн үн дүнжийг дээшлүүлэх асуудал бол цаг үеийн болсон юм зайшгүй хэрэгтэй ажиллаа гэдэг нь бол тал талаа бол хөдөлмөрч. Тэгэхээр энийг бол тухайн байгууллагын төвшөнд ажил олгогчд бол нэмэх юм шаардлагатай.